За сайн бай цанаа залуучуу да. За 7 хоног болцсонгөө. За тэгээд энэ удаа Maberrant-ийн шинээр гаргасан дуу EC гэдэг шин дуу дээр reaction-д бэлэн болсон байна. Тэгээд энэ Maberrant-ийн цомог момогт холбоотой том шиг байлаа. Instagram-аас юу story дээр харж байхад те. За тэгээд шууд reaction бичлэгт орцгоо. Ай. Хоосон цог. Эй, юу гэн нохо хитдик болтол дуугар суух. Өгөлч өөртөө итгэж ирсэн 300. Юу байсан юм харах өнцгөөс би хуваалцъя. Намаг яж жагшиж байсан гартмын дуугарцъя. Улан Баатар дүүрэн Mumble Rappers. Эффектэр зонтож очил хандлт гисэн. Тэртэй тэргүй Монгол зөндөө нийтийн дуучин байгаа. Миний чадвар тулсан яг л 10 оны буучин байна. Чадварга харуул бит хийдик жаргал. Миний хоолонд орох хугацаа микний хувь жаргал. Жинхэнэ нисгэлгээ чиг харуул би хитэн удаа. Миний дотлохоо зогсдгүй яг л кинг шүтэ. Үгэр бостын амиг таслах надад 30 секунд. Хутгыг бонас илүү дүүцэн би бол хуучин секунд. Хуталцсан надад төгөө. Чухал л дундардаггүй. Хутаг шиг дундардаг биш. Болог шиг гондардаг хүн. Час хийсэн битийг хүчинт гэн миний өвчин. Бүгцэг би сэтгэл хөдөлг нь миний хөгжим. Хитэх олон нуршихгүйгээр химнэл болон урсах үсээ. Сэтгэл дотн дурсамжуултай жизэн болон сурсан зүйлтэй. Айлум намаг дагаад гарасав. Ингэж хөгжиж болгий карадав. Миний панчлайн нүгэл бүрэг дайрна. Хүрэл зүрэх чайлан чихэн нүхэл түрэх тайрн. Чиний хүрэл зүхгүй дайлан намаас хүрэл зүхэгч найрн. Зарим туралтай таригтны химжээ хүрэл зүхгүй хайрн. Би бол цэнгэлсэн буурайм дүрэлцүчүү дайрн. Нүгэлж үзэг байраа дайрн. Тэгээд үзэлцэж бож хаанан. Эхлээд татан тэгээд охин дараан цохин. Эх юм батай жалуу бохин хахаж жогн. Тэдний өглөж байгаа нь охинд бараг зохин. Зарим рэпин карьер миний дунд туруунаас богн. Нүгэл дараан тахиа шиг донгот. Эхний байранд хитэн хүн байна. Тамин Монголд ямар хүнээ талах вэ гэдэг таны сонголт. Надад донгот дотдоггүй би бол амин донгот. Час хийсэн битийг хүчинт гэн миний өвчин. Өгцөг би сэтгэл хөдөлг нь миний хөгжим. Хитэх олон нуршихгүйгээр химнэл болон урсах үсээ. Сэтгэл дотн дурсамжуултай жизэн болон сурсан зүйлтэй. Миний амьдрал өдр болгон ич. Миний бүтээдэг хөгжим болохоор риш. Бид ямар мис биш, ямар нэгэн дис биш. Энэ бол цэвэр бизнес, сайн байна. Нүсөлтөөний хүчийг нэмэг, гэхдээ байн байн. Эрдэг рүүгээ үсчих тэмээ. Хөглээ тавьсан юм шиг, хасаггүй illusion. Би хилээ хацаа дүүгэсэж бацаануудаас illusion. Амнаас гарах хүгс хэгүү. Миний байгаа байдал хоёр удаа фэгүү. Хуталцан надад төгөө, чухал л дундардаггүй. Хутаг шиг дундардаг биш, болох шиг дундардаг. Час хийсэн битийг хүчинт гэн миний өвчин. Өгцөг би сэтгэл хөдөлг нь миний хөгжим. Хитэх олон нуршихгүйгээр химнэл болон урсах үсээр. Сэтгэл дотн дурсамжуултай жизэн болон сурсан зүйлтэй. Йоо. Зэнчил манай Maberrant ээ. He's killing it, bro. Oh my god. Та нарыг би өмнө хэлжсэн Maberrant-ийн дуу дээр угаасаа залуучууд донд миний номер 1 тавьдаг нь бол Maberrant гэх. Тэгээ яагаад ч манай Maberrant-ийн дуу оо босчих ингээ амар хийт болдгоо ялчгүй тэгээд. Тэ сонгогц эдэн состын шиг байгаа. Гэхдээ энэ дээр бол Maberrant-ийг бол яг ингээ дууны үг бичлэлээр бол Монголд одоо барьж идэх рэпер гэх юм бол би нэг ч үнэ хэлж чадахгүй. Maberrant-ийн тэр дууны утга санаа бол зөвөр баг киноны зохиол цаашаа шүү дээ. Та нарт дуунуудыг сонсч үзээгүй дэмждэг хүмүүс байл тэ бүх дууг нь сонсоод үзэрэд цаана утга санаа агуулж байгаа юм уу зөвөр үгээр хэлэмгүй. Даанч ягаад чи хүмүүстэй хүрдгүн ягаад гэдэг би ерөөс ойлгохгүй байгаа. Харалт 9600 сав. Энэ хүн чинь жинхэнэ тэр 100 мянга 200 мянга савтай хүн чинь л Maberrant тахгүй. Та нар энэ үний дууг ингээд болж өгөөл чадхаараа шеэрлээд өгөх хэрэгтэй. Одоо миний сэнийх хол яах вэ тэгэл. Энд баг цагаар нэг ганц хоёр ганц хоёр явж лээ. Энэ иймэрхүү ингээд чиг уран бүтээл хийдэг энэ рефик нэр тултал нь хийж байгаа иймэрхүү залхуучуудаа бид нар дэмжиж өгөх хэрэгтэй аахгүй. Энд дээр бол зөвхөн өөрийнхөө скилли зөвөр гэж ажиллаа шүү дээ. Манай хүн нэг ийм дуу дутагдаад байсан. Цангисан газар маач. Ийм дуу дутагдаад гэж ийм дуу байдаг шүү дээ. AT bars гэд тэр мөрөн дээр яг уу NF гэд трэфрин коверчсан. Тэрэн дээр бол бас чадрын хангалттай харуулдаг шүү дээ. Тэгээ нэг хөгжим гэдэг л юунууд дэр амар амар харуулдаг шүү дээ. Уул нь бол. Гэтэ сүүлийн дуурын бүтэлэн дандаа киноны юунууд болохоор
Энэ цомогтой холбоотой байгаа юм шиг байлаа. Би тэгээ дараа нь сторигийн харахад тэр цомгийн хэлтэн дээр цомгоо зарж авах шиг. Сол Монгол дэс бол очиад гой цомгийн авахгүй юу? Онлайнэр л яах нь аавна да. Йоо, энэ бүр. Эй, юуг нөхө хитти бат дуугар сохо. Үргэлж өөртөө итгэж ирсэн 300. Угасан юм харах хүнцгөөс би хуваалцъя. Энэ юу ч ахраад байна. Намаг яч чаш гэсэн гэртэн тоочсэн. Улан Баатар дүүрэн Mumble Rappers. Эффектэр зодож байж хандлт гэсэн. Тэртээ тэргөө Монгол зөндөө нийтийн дуучин байгаа. Миний чадвар тулсан яг л 10 оны Пуучин баяраа. Yeah. 10 онд Пуучин баяраа бүр амар гаж ирсэн ч тээ. 10 онд л зүгээр л тесрэл хийж гарч ирсэн шүү дээ. Юу ч атга харуул бит китик жаргал миний хотонд орох хугацаа микний хувь жаргал чигний скил гэж харуул би хитэн удаа миний дотлохоо зогсдгүй яг л кинг шүтэ үгэр бастын амиг таслах надад 30 секунд хутгыг бонус илүү дүүцэн би бол 30 секунд яалч Maberrant-ийн үг бүр амар л та амар хурц тэгээд тэр ямар ч дуун дээр ясаа бодлоцсон надад чухал дундардаг хутаг шиг дундардаг биш болох шиг харж байна Marvel-ийн энэ Баатрууд яа нэ тэгж дундардаг хүн чаш хийсэн битик хүчнэг нь миний өвчин өгцөг би сэтгэл хөдөлгөх нь миний хөгжим хитэх олон нуршихгүйгээр химнэл болон уурсан хүсэл сэтгэл дотн дурсамжуултай жизэн болсон сурсан зүйлтэй альв намайг дагаад гарсаа ингэж хөгжиж болохыг хараадаа миний панчлайн нүгэл бүрийг дайрна та нар рэп дим бэйс авахгүй л өгдсөн бол Maberrant-ийн тэр үеийнх нь одоо энэ үеийнх нь ингээд скилийн ярьцуулж үсэх юм бол зөвгөр ийм шат байсан бол зүгээр ийшээ агцсан бохоггүй. Хүрэл зүрэх чайлан чихэн нүхэл түрэх тайрн чиний хүрэл зүхгүй дайлан дабас хүрэл зүхэх найрын зарим тууралтай таригтны химжээ хүрэл зүхгүй нь хайр би бол цэнгэлсэн буурайм дүрэлцүүчүү дайрн нүгэлч зүхгүй дайлан дабас хүрэл зүхэх найрын зарим тууралтай таригтны химжээ хүрэл зүхгүй нь хайр би бол цэнгэлсэн буурайм дүрэлцүүчүү дайрн нүгэлч үзэг байра дайрн тэгээд үзэцэж жооч хаанаа эхлээд татан тэгээд дохин дараа цохин эх юм бала жалуу бохин хахаж жогн тэдний өглөж байгаа нь охинд бараг зохин зарим рэпер карьер миний дун туруунаас богн ч дүгэл дараа тахиа шиг донгод ихний байранд хитэн хүн байна тамийн монгол ямар хүнээ талах вэ гэдэг таны сонголт надад донгод дотдоггүй би бол амьд донгод чаш хийсэн битик хүчтэйг нь миний өвчин өгцөг би сэтгэл хөдөлгөх нь миний хөгжим хитэх олон нуршихгүйгээр химнэл болон уурсан хүсэл сэтгэл дотн дурсамжуултай жизэн болсон сурсан зүйлтэй миний амьдрал өдр болгон ич миний бүтээдэг хөгжим болох решит яб бит ямар ми ялч решиттэй Maberrant бол Спиш ямар нэгэн дис биш энэ бол цэвэр бизнес сайн байна нүсөлтөний хүчийг нэмэ гэхдээ байн байн эрдэг рүүгээ үсчих тэмээ хөглэ тавьчих юм шиг хасаггүй illusion би хилээ хацаа дуугарсаж бацаануудаас illusion амнас гар хүкс хэгу миний байгаа байдал хоёр удаа фэгу хутгалцсан надад төггүй чухал дундардаггүй хутаг шиг дундардаг биш болох шиг дундардаг хүн час хийсэн битик хүчнэг нь миний өвчин өгцөг биш Час хийсэн битик хүчтэй хин миний ёо. Сэтгэл хөдлөлт нь миний хөгжим. Хитэх олон нуршихгүйгээр химнэл болон уурсан хүсэл сэтгэл дотн дурсамжуултай жизэн болсон сурсан зүйлтэй. Зэ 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 зэ. Энэ бол угаасаа бүрэн солиотой та. Сүүлийн үед баха хайрыг сүүлийн үед дандаа дуучид ингээл нам хайрыг яг энэ үеэр нь буцогц нэг Maberrant богнох гэсэн гоё. Клип хийгдээд цацагдсан байна. Энд бол маш сэтгэл хангалуун байна яа. Та нар зүгээр юу тэр пост юу нөө зүгээр Maberrant-ийг сонсоо яа. Эе бүр солиотой. За за за. Тэгээд энэ үдтэй юм бишлээ энэ үрээ дуусгая. 7 хоног уулзаагөө. Тэгээд шинэ бичлэгээр иргэд уулзсан та маш баяртай байна. Тэгээд өөр бас аа нэрээ Айзик ягаад Лил Помаг амар өмөрөөд байгаа юм бэ гэдэг коммент хийсэн. Тэндээ тайлбар өгөөч гэсэн. Аа бодвол тэгэл одоо нөгөөнийх нь би бас санжаа байла тий. Санжаагийн бичлэгийг харсан бас хүмүүс хитрхээ хлил пома дайралт өгөөдсөн болохоор өмөрч нэг бичлэг хийсэн байсан. Айзиг бол тэрнтэй адилхан юм хийж байгаа юм болол гэж ойлгосон шүү дээ. Гэхдээ бас миний харж чадаг юмнуудыг бас гоё тайлбарж яажсан. Яг нь нэг юм хит их нэг талыг барьсан л бичлэг хийсэн байсан болохоос уул нь ярьж байгаа юмнууд нь
зөв үнэ би бол буруу гэхгүй би өөрийн айцаг өөсөө дэмждэг шүтдэг гэж яах вэ дэмждэг тийм гэхдээ бас хит яг айцгийн хувьд бол хит нэгийг барьцсан төшхийн хувьд цсан хит нэгийг барьцсан болохоор тэгэл аль аль талдаа нэг нэгийг барьцсан одоо тэгээд тэр хэрүүлийг одоо ингээл дууссан шээ тэр хүмүүс нь ч одоо өөрсдөө тоохоосон баг би тэр ч тэн дээр яриад ах шаардлага байхгүй нэг бичлэгээд тавьсан бол тэгэл болоо гэхдээ яг айцгийн тэр бичлэг хийсний дараа айцгийн subscribe-ийн тоо бол 100,000 нэмэгдсэн байсан л да тэгэхээр бас тэр бичлэг бол бас хандлтах санаатай бичлэг бол угаасаа YouTube-ийн бүх л бичлэг хандлтах санаатай заа. Бүх бичлэг минийх ч ялгаагүй хандлтах, жоохон хандлтахсан чадвал тэгэл жоохон хандлтаа өнө чадахгүй бол тэгэл болно үү те. Яг надын хувьд л нэг тэгээд их шаардлага байхгүй. Минийх үг сонирхлоороо хүссэн үсээгөө тэгээд та нар дуртай бол минийх үг үзэн дургүй бол тэгэл хаяа. Тэгээд илүү дотоо амсан нөхдөдөө угаасаа би бол тоохгүй хэрвээ надад амар тийм хандлчихвал байсан би тэр нэг гачгач коммент ч гэдэг гачгач юмнуудыг бол надад би өөр дөр байлгаж явах байсан. Тэдэр бол надад нэг хамаа байхгүй учраас би бол тэдрийг миний энэ YouTube сувгийн дор тийм сөрөг талын коммент яхаг би бол дэмжихгүй. Тэг ямар нэгэн байдлаар хараал уусгасан тийм их сөрөг талын байдлын комментийг бол би дэмжихгүй. Хандлах авах зорилготой байсан бол тэдэр бол байж лээ. Яг л тэр чинь 1-2 хүн зү үзээд 1-2 үзсэн коммент ч гэдэг надад дэр байж гисэв. Би өөрөө болохоор тийм юм зөвшөөрөхгүй. Тийм хүмүүсийг өөгшүүлж болохгүй. Тийм хүмүүсийг дэмжиж болохгүй. Тэр хүмүүсийг ямар байх нэг газар ингээд дандаа ингээд коммент өч боломжийг олгоод байж болохгүй. Одоо төшиг мөшиг хилжилээс. Тиймэрхүү хүмүүс байж лээ гэдэг тэгээд коммент бичлээ гэх тээ. Тиймэрхүү хүмүүсийг хитрхиих тэгж өөгшүүлсэс болоод тэд нар чинь ингээд оо ингээд бич болох юм байна. Гачаа халтаасан царайгач гараагүй нэг хитэн золбон байна тэр. Тэгээд бичээд гар чи онцгой өсттэй тээ. Тиймэрхүү хүмүүс өөгшүүлж болохгүй байхгүй. Хэрвээ чи ирээдүйд ямар нэгэн бичлэг хийх гэж байгаа бол ямар нэг юм хийх гэж байгаа бол тиймэрхүү хүмүүсээ зүгээр блоклол ах хэрэгтэй. Тэд нар чи сүулдэ тэгээд болохгүй байлгүй те. Хинэгч болох байлгүй гэж барыг хинэгч үзэж чадхаа байл нь шүү дээ. Тийм тархинь ингээд сүрэг юм уу дүүрцсэн. Ямар ч юм хийлээд цэнэглэгдэхээ болцсон бала болоо юмнуудыг. За тэгээд хитрхэн олон юм ярьчлаа. Тэгээд дараагийн бичлэгээр болцсаа баяртай залсаа.